Эрхэм сэг хатагтай эрхэм ноёд энхүү гоёл 2016 наадмыг ур ундрах компани дизайнеруудын зохион бүтээсэн гайхамшигтай шилдэг бүтээлүүдээр эхлэж байна. Дэлгэцэн анхаарлаа хандуулцгаана уу. За би ур ундрах компани захирал Алтан Туяа байна. Манай ур ундрах компани байгуулагдаад 10 гаруй жил болж байгаа. Гоёл наадамд энэ жил манайх үндэсний хувьцаар оролцож байгаа. Монгол хувьц бол өөрөө одоо ёс заншил, цаг уур хэрхэлж байгаа ажилтайгаа салсгүй холбоотой байдаг учраас манайх үйлчлэгийн хувьцыг төлөхөө зүйлхийг эрмэлзэж ажиллаж байна. Эрхэмсэг ноёд татгтай байна. Гоёл 2016 наадмын сэлхийг агалж ур ундрах компани шидэг дизайнеруудын ур бүтээл болох үнсийн усны загварыг та бүхэн маань халуун дотноор өгтөн авцгаана уу. Монгол үндэсний хувьсан хийж буй хүнээсээ мэдээд нарийн ур ухаан шаарддаг. Туршлагатай мэрэгжлийн боловсруулагчдаар инээгээ бүрдүүлэн чанар жинхэнэ Монгол үндэсний хувьсыг үйлдвэрлэн хэрэгдэгчтэй түгээх нь ур ундрах компани үндэсний зорилго. Ур ундрах компани загваруудын гол онцлог бол үндэсний хэм маягийг хадгалсан, орчин үеийн загварын чиг хандлагыг тусгасан, өмссөн хүнийг маш энгийн даруйтай эрхэмсэг харагдуулдаг туршлага. Гоёл 2016 наадамд одоо та бүхэнд сонирхолж байгаа энгийн даруй хэрнээ дэгжин харагдуулах энэ хүү загваруудыг та бүхэн Баяр наадам, Гурим найр, Цагаан сар болоод бусад хүндэтгэлийн арга хэмжээнд өмсгөд төлөйн төхөрөмжтэй гоёлын жижиг шигтгийг нэг бүрчлэн гараар ой чимгэлсэн уран нарийн хийдтэй ба зээгт намдын аргаар утас татаж ойсон нь хийцэн ажиллагааг маш нарийн, маш гоёмсог харагдуулж байна. Эртнээс монголчуудын хэрэглэж ирсэн булга, суусар, халиу, минжний арьсаар өмссөн дээдэндээ өнгө зөвхөц байдлаар малгай, гутал тэргүүдийг ийж бүрнээр хийснээрээ өнгө загварын төг сулцлыг бүрдүүлж өгчээ.
Ийхүү гоёд 2016 наадмын сэлхийг өр өндөрх компани Монгол үндэсний хувьсны загвар хагалла. Баярлалаа.